Монгол Алтай нуурын сүрлэг өндөр ноён өргөлүүдийг давнан оршдог холын цэнхэр Ховд аймгийн Дуу Алтан улсын орон Дуудсан. Монгол улстан хамгийн өндөрлөгт орших гурван сумын эхнийх нь болох далайн түвшнээс дээш 2400 метрийн өндөрлөгт орших энэ сум байгаль цаг уурын төдийгүй газар зүйн байршлын хувьд ч нэг өөр өсөө. Бүрэгтэй хайрхан джинс хонгор хөх хавцал гээд далайн түвшнээс дээш 3500 метрийн өндөрт өргөгдсөн сүрлэг Алтай хайрхнуудаан бишрэн сүрслэж битүүд, цэнхэр, валентин түрэн урсгалт голуудаан зон олон нь ам амьдралаан датхам залбирсаар ирсэн. Дуутийнхан бараг зуны хоёрхан сараас бусад нь байгаль цаг уурын хатуу ширүүн хүн бэрх нөхцөлийг даван туулж тасан зогцож амьдрахдаа зайлшгүй хамт олноороо нэгдэн нөхөрлөж хангай дэлхий хийгээд өнөө цаг үеийнхэн хатуу ширүүнтэй яахарахгүй хамтын хүчээр өрсөж амьдрах нэ гэдгийг угаарч ногоон алт төслийн дэмжлэгтэйгээр халзан бүрэгтээ бэлчээр ашиглалтын хэсгийг санаачлан өдгөө 3 дахь намраа өгч байна. Манай Дуудсан одоо малчид бол ирээсэн байгалийн одоо энэ хатуу ширүүн энэ уур амьсгалда бол өнөхөр одоо ерөөсө дассан. А манай энд бол одоо гадны сумын мал хүн амт нь одоо малчид ирээд бол үнэхээр нэг өвлжиж нэг хаваржаад явхад ер нь нэлээд одоо күнтхэн байдсан байна гэд ер нь барыг зарим нь зүхтаах шахууд ингээд өөр тийшээ дулаан газар хайгаад ингээд явдаг. Тийм учраас нөхөрл бүлэг хэсэг гэсэн ийм зохион байгуулалтанд нэгдэж манай одоо ингэ хэсэг орсон. Манайх бол одоо 30 гэдэн айлтай халзан бүрэгтэй нэртэй хэсэг ер нь ингэж хамтын хүчээр одоо дав ажиллахын одоо чухал бол ер нь бидэнд одоо хамгийн чухал давын ганц ганц байж одоо урддах шиг малаа малж амьдрах бол энэ өндөр уулын бэст бол үнэхээр хэцүү. За диктор хамгийн гол нь одоо малаа жохо бидний малчны одоо гол амжираа нь бол ер нь цагаагаар ян гадрын ургуц энэ бүхэнтэй холбоотой байдаг. Инхэр бид бүхэн одоо би одоо 30 гаруй жил мал малж байна. Газар маа надыг одоо залуу байхад энд нэгдэл нийгэм нэгдлийн их мал байсан. Ер нь одоо ургац бол ер нь их сайн гардаг байсаа. Цивилийн үед одоо 90 оноос хойш бол ер нь айлууд одоо ер нь өвлж хаварж хамт зүвсэх, хамт хаварчих ийм болсноос болж газрын одоо энэ ургамал өндсөн бол ер нь их мууд зөөлж ус ол ер нь гархаа байсан сүүлийн үед. Тэгэхээр хамгийн гол нь одоо манай энэ хэсгийн одоо зүгээс бол хэсэгт одоо малчид бид бүх нэгдэж бас энэ байгалийн одын хатуу ширүүн бэрхшээлийг ер нь одоо дав туулах энэ талар бас баг хэмжээний гэсэн ч одоо бас бид бүхэн энэ хэсгийн харьяанд орж бас харж үзэж хийж ажиллаж амьдарч байна. Энэ бэлтчарыг бол хугацаатай ашиглах бас туурлах хашх энэ зүгээс бол ер нь өөрийн одоо энэ хэсэгт ороод би одоо 3 жил болж байна. Хадлангийн талбайтаа болсон бас бэлтчарыг бол ер нь хаш хамгаалах талар ер нь гайвуун болов гэж одоо дотор бодож өгдөг юм аа. Манай малчтууд бид одоо яг хэвээр 100 одоо 3 дугаар сараас эхлээд бэлтчээрээ амраадаг. Тэгээд 108 9 сар хүртэл амраагаад ингээд урж ирж байгаа. Ингээд 2 жилийн сүүлийн 2 жилийн одоо энэ туршлагаас харахад бол энэ бэлтчээр сэлгэж ашигласан үрдэнд бэлтчээр маш их одоо сайхан сэргэж ургамлын ургац маш их сайжирч байна. Эмэгтэйчүүд бас жаахан ч гэсэн хувь нэмрээ оруулъя. Эмэгтэйчдийн хувь нэмэр бас орохгүй байж болохгүй гэж ингэж бас бодолцаад бид нар нэг жаахан нисхээгээр оймс моймс хийгээд нэг хүүхдүүдийн байрны хүүхдийн уловч муловч янз янз юм хийгээд тэгсэн одоо сүйл нодлон уржин нодлон бид нар мод тарьсан гэсэн оо энэ мод ургадгаа ма та нар юугаа хийж байгаа юм гээлсэн. Тэгсэн одоо ургаж байгаа юм байна. Сайхан дороосон сайхан болоод энэ жил бол өөр гоё ургацсан байна. Эмэгтэй хүмүүс одоо тэгээд бас нэг бас хүн нэмрээ жаахан ч гэсэн оруулъя гэж бид нар бас хэсгэрээ ярилцаад тэгэл тийм ажил хийж лээ л да. За энэ дуутын уур бол ер нь анхгүй л сайхан том байсан. Сүүлийн одоо жилүүдэд бас жоохон болж хад чулууны одоо гарч бидэнд бас илт мэдгэцэн. Энэ өөрөө манай хэсгэн малчид одоо ингэж доогуур нь одоо хамгаалаж нуурынхан одоо төвшин бас ихсгэж уулын нуур маань ийм наа тал дээр ийм жоохон ийм арал марал байгаагүй. Одоо ингээд арал гараад томцсон. А ингээд нуурын үсгийг бид нар ашиглаж энэ тор татаж, энд мод тарьж, дор хадлангийн талбай байгуулж энэ нуурын одоо усаар одоо манай хэсгийн одоо үйл ажиллагаанд ялангуяа одоо энэ хадлан ногоо тарих, хадлан тарихд бол одоо бас гэм үзүүлж байгаа.
Бид одоо бас хадгины талбай болоо одоо мод тарьсан одоо энэ бүхнүүдийн ажигвар бас хоёр дахьыг үсвэл дан малаар одоо бид бас цаашдаа явахгүй юм байна гэж үзээд бас төмс хүнсний ногоо тарья. Зоор барьж махадгалыг гэсэн бидний бас нэг ийм одоо 12 айлын санал бодолд ирсэн комиссийн дундаас ургаж гарсан. Тийм учраас бид нэг 20-ийг 8 хэмжээний ийм хөлмж барьсан. А энэ хөлмжөө бид модлон бариад төмс тарьсан. А өнөө жилийн үед бол шар манжин дээр нь царгас тарьж ургуулъя гэж ингэж үтсэн. А ер нь цаашдаа бол энэ тал кэрсиг бол элс учраас хөйтэн байдаг учраас хар шороотой буу сольж кэрсээ бид сольжээж дахин одоо жинхэнэ төмсөө тарих нь бидэнд ашигтай юм байна. Манжин бол манай энэ дурхах нь их муу юм байна гэсэн. Ийм дүгнэлтэнд бид хүрээд байж байгаа. За сайн юмнууд олон байсан гэсэн одоо бас хаар юмнууд олон байна. Хүлэн зөвшөөрөх нэг хэсэг нь бай, хүлэн зөвшөөрөхгүй нэг хэсэг нь байна. Дандаа сайхан юм гэж бас байхгүй байна. Өнөөдөр жинсдгээд бэлчээр ашиглалтын нэг хэсгийг бүтээр нь одоо хоёр сумын нутгийг дамнуулж, хоёр сумын малчтыг хамруулж, дундын одоо бэлчээр ашиглалтын хэсгийг зохион байгуулж асуудлыг шийдлээ. Өнөөдөр хонгор бэлчээр ашиглалтын хэсэг гэж байж байна. Эннийхээ асуудлыг мөн шийдэж чаддаг байна. Бусад хэсгүүч гэсэн нэг идэвхтэй нэг хэсгүүд нь бол үйл ажиллагаа жигдрээд хамтын хөтөлбөрийнхаа давуу талыг ойлгоод ингээд урагшлах зам тодорхойлол явчихчих. Үйл ажиллагаа жигдрээ явчихчих. За эргэлзэж тэнглэлцэн өөрсдийнхөө хүчинд итгэхгүй нэг нэгэндээ итгэж чадахгүй дотоод зохион байгуулалтаа сайн хийж чаддгүй. Одоо ийм хэсгүүд нь бол бас л тэгэл эхэлсэн гадраа зогсчихчих шатаа. За хэсгийн хурл болсон гинэ. Эгэсхи урал тойлоно яваад ирэхүү дээ. За тэгээ. Гол нь бол одоо бид одоо үйлчлэл энд одоо үйлчлэлтэй хаан ихтгэл анх өнөө жилийн одоо хэсгийн манай хашин хамгаалсан газрын хадлан бол бас муугүй сайн ургасан. Ийм учраас одоо хэсгийн одоо айлууд бүгдээрээ хадлангаан хамтарч чадаад тэгшхэн одоо хувааж авч одоо хаврынхаа одоо төлийн одоо төвсөн бэлтгэх юм одоо нэг ажил байна. А нөгөө нэг ажил бол одоо төлөө төлш буусаа хатгах. А бас мал угаах одоо ийм ажлууд бол манай хэсгийн нөхдөд бол идэвхтэй одоо ажиллах хамтарч ажиллах. Хамтарч ажиллах зайлшгүй шаардлага та. За би 6 сарын 12-наас эхлээд энэ халдсан бүрэгтэй хэсгийн одоо энэ хадлангийн талбай хамгаалдаг хадлангийн манай чаргалцсан. Манай чаргалдах хугацаанд одоо зэрчил бас гарч байна. Энэ гадны энэ буинтийн сумуудын мал адуу өхөр Монгол өхөр одоо хийж явахгүй. Энэ чинь одоо энэ сумын засаг захиргааны нөхдүүд бас одоо яг энэ шаардлага тавиад очих дээр тэр көөж түүж өгөхгүй юм байна. Миний өхдөд бол энэ кесхийн үйл ажиллагаа бас зөвөө өгдөг байгаа. Грамм гол нь одоо авар одоо бид бүхэн энэ тороо сэрвэж хүмүүстэй нугаа тэрхэд харин зарим нэгэн одоо манай малчид одоо энэ сууж байна. Бас уралцахгүй байгаа. Ийм учраас одоо энэ малчтад одоо бас жоохон тургуул шийтгэх юм уу? Ямар нэгэн арга хэмжээ авах бод яасан юм гэсэн тийм саналтай байна. А бид нэг өөртөө удгийн носоос хийсэн чинь кэсгүүртэн тарааж ажиллаж байгаа. Хэм төсөр нос гар ажиллагаатай. Носоос байгаа. Энэ малчд бол олон захиалж байгаа. Орлуулах боломж бидэнд бас байгаа тэнэг ашиглаж хэсэгтэн зогх ёсны орлого олно. За манай дотоо журам бол үндсэндээ бид урд нь кэсгэн хэмжээнд цомороо хэлцээд баталж гисэн ийм дотоо журам байж байгаа. А энд бол одоо бас тэр ажилд оролцохгүй байгаа зарим нэг комиссийн одоо тэр хэрэг халах уу гарах уу барих уу гэж одоо үрдэл болголгоогаар а энэ журмаа жаахан өөрчилж тэр комиссийг яавал одоо тэр ажилд нь идэвхтэй оролцуулж ажиллах вэ гэдэг энэ талаас нь манай хэсгийн одоо комисс одоо чамаараа заавал тэр ажилсангуу тэр одоо юм хийсэнгүүгээд одоо халаад байхаарч одоо хэсгийн зохион байгуулалтанд орсон үед бол бас болохгүй. Энэ хэсгийн ажил бол ер нь сайн явж байгаа гэж биднес амьс бодож байгаа. Жилээс жилд энэ биднесийн төрөлж байгаа энэ хэсэг бол өрх жилээс жилд сайхан гарч жилээс жилд арай энэ дэр их ариун ургац авч байгаа. Одоо MTS гэдэг тэр компани одоо ерөнхий инженер тийм ээ. Хөрлөөт гэдэг хүн ирээд бид нэг 24-5 хоноод явчихна гэж байна. За тэр одоо өнөөдөр
5 сарын 25, 6 сарын 25, 7 сарын 25, 8 сарын 25. Одоо үндсэндээ ингээд 3 сар. Одоо тийм ингээд бид нэрийн шүтдэг тэр аав ээжийн одоо уул ус ингээд устаад одоо тэр үгийн чинь нураагаад ингээд шатлаад бүр машин өдгөөгаад их том том даацын тэргүүд ороод одоо. Тэгээд бүр өрмийн машин гэдэг чинь кэд кэдээр өрмдөө. Гэхдээ энийг ер нь одоо төл засаг дээр нь тавьж болдгүй юм энэ хэсгийн урлаар. Ихэр Амнгол манай хэсгийн газар учраас бидний газар бол 15 жил хугацаатай бас гэрчлэг автсан байгаа. Энэ газар ер нь одоо энэ хүмүүсийн ер нь бас гөөгөө уулчих тайны бас ийм мэдл одоо манай хэсгийн байгаа баг гэж бодчих. За энэ алтна тухайн судал бол энэ цэнтэй нь одоо манай малчд бол бүгд одоо хэлж байгаа. Энэ газар нутгийн үедээ дууслаа. Хайгуул нэлтээгээр энэ юу болж байгаа ярээсэ баг уулруулж өгч байгаа юм яаж байгаа гэсэн одоо малчдын санал хүсэлт хийж байгаа. Би одоо хэсгийн ахлагчийн үед цаашаа мэрэгжлийн кемптэн газар одоо тэр бусад одоо хул утх газрууд нь одоо мэдэгдэж хэсгийнхэн одоо комиссийн гарын үсэгт одоо тийм аль бисны одоо шаардах өгч энд бас хөөцөлд ёо гэж одоо ингэж хэсгийн унаас хурлаас шийдвэрлэж байна. А сумын өдрлгүүдтэй бол нэлээсээ хамтарч ажиллаж байгаа. Иргэдийн урлаараа 2009 онд бэлтчээр хамгаалах ашиглах урам гэж бодлогын баримт бичих гарсан байж байгаа. Бийлүүлэх юм бол одоо бэлтчээрийн зөрчил асуудлууд бүрэн шийдэгдэх гэж ийм баримт бичих. Гэтэл өнөөдөр одоо төрийн албан хаагчдын үйл ажиллагаа одоо муугаас төрийн албан хаагчдын чадваргүй байдлаас энэ одоо журам хэрэгж чадахгүй. Хэрэгчинч одоо дутуу хагас хэрэгж байгаа нь одоо бас малчд болоод малчдын байгууллага бид нар үхний одоо санаанд бас нийцэж өгөхгүй. Дээрээс нь төр засаг маш удаан ажиллаж байна. Өнөөдөр малчдынхаа хөгжлийн энэ хурдыг үүсгэж чадхаа байна. Төр нь өнөөдөр унтаа нөөрөг байдал байгаа учраас малчт нь одоо тэр хуулиу өгүүлээд эрхчүүн орчин бүрдэхийг өгүүлээд хоорондоо зогцоод зөвхөн сум орны нутагта одоо иргэдийн урлын тогтоолж урам гарах төлөвлөгөөр байдлыг аргацж байна. За манай хэсэг бол ажлын төлөвлөгөөтэй. Бид одоо жилд хийх ажлынхаа төлөвлөгөөг одоо энэгээр ингээд хийгээд баталгаажуулаад хэсгийнхаа урлаар ингээд одоо цөмөрийг хэлцээд батлаад ажлынхаа төлөвлөгөө гаргадаг. Энэ ажлынхаа төлөвлөгөөг хэсгийн ахлагч нөхөрлийн одоо ахлагч нар бол одоо тус тусдаа тайлагнаж, тайлангаа тавьж хэсгийнхаа хүмүүст ажлынхаа үр дүн, нэг жилийн ажлын төлөвлөгөөний үр дүн ямар болов гэдгийг бид танилцуулж хурлаараа танилцуулдаг. 12 сарын цөөлчээр одоо үндсэндээ ажлын дүн гардаг. Ажлын төлөвлөгөөг бол нэг сард бид одоо баталж хэсгийнхаа одоо яг болж чадна кийнэ гэсэн одоо ажлаа бол нэг сард бид цөмөрийг хэлцээд ингээд батлаад гар хөл өсөх зуудаа. За энэ бол одоо Өвлжээ хуржааны одоо бис нутгууд энэ. Энэ бол одоо хуржааны нутг. Энэ Өвлжээний одоо газар нутг байгаа манай хэсгийн. Энэ бол одоо Утрын бис гэж одоо бид одоо бас нөөцлж байгаль цаг үр хөндөрсөн үед бол одоо малан гарах юм одоо Утрын бис нутг. Нөөц билчээр одоо энэ бол. Энэ бол Өвлжээ хуржааны. Энэ бол одоо бас Өвлжээ хуржааны усцыг одоо тэр бүх юмнуудыг одоо харуулсан юм зургууд байгаа. Та ямар нэг юм хэнэлтгөө байна гэж одоо байхгүй л да. Заавал хэнэлтэл явах хэрэгтэй. Тэнд ирж байгаа мөнгө төргийг яаж зарцуулав? Дараа нь тэр зарцуулсан мөнгө төргийн үр дүн юу арав? Тэнд ямар юм одоо хөрвтөө дутагдталтай тал нь юу байна? Тийм учраас одоо сумын хэмжээний 3-4 хүн ажилт юм хэнэлтэн зөвлөд. Тэгэхээр 9 хэсэг ажилтдаг, 9 хэсэгт бид одоо хэнэлтэн тогтоодог. Цаашд бол бид одоо энэ хадлангийнхаа талбайг нэлээд өргөсгий гэж бодож байгаа. Энэ голынхаа устай хэсгийг дагуулж. Ирээс одоо тэмс эрэ одоо энэ ерсөхөө хэрэгцээг өөрөө хангая. Зойрондоо бол одоо малын энэ ханш одоо үнс нөхцөлд энэ хэсэг нөхрөлийн хүмүүс бол одоо илүүд л одоо чаад ийм малаа нэтлэж тэндэн аадгалж нөөцлөөд энэ усны үйд нь бол одоо зойрноос гаргаж худалдаж ингэж энэ малчтынхаа ашиг орлогыг нэмэгдүүлэхин төлөвөд ажиллана. Малчтын байгууллагын ирээдүг бол би бол өргөлж гэгээлгээр төсөөлж өгдөг. Ийм бол өөрөө их чадвартай Монголын бас эдийн засгийг олон жил чирсэн, тэжээсэн, тэтгсэн ийм салбар байж дгээр. Энэ салбарт ажиллаж байгаа энэ малчд бол жинхэнэ одоо Монгол усуд. Жинхэнэ одоо Тэнгэрлэг Монгол зан чанар, Тэнгэрлэг тэр Монгол ах байдал хаана үлдэж байгаа энэ малчд ундал үлдсэн байж дг. Тэгэд юу малчтайхаа энэ байдлыг авч үлдэх энэ даяарчлын нэрэнд
энэ хөгжилтөд эргэцэж авах ганц гарч нь бол энэ бэлчээр түүнтэй холбоотой одоо бусад зүйлүүдийг зохицуулах хэрэгцүүний нөхцөл юуг бүрдүүлж өгсөд гэж бодож байна.